Эрхэм хүний төлөөлөгчдөө он солигдох торгомж ойртож байгаа энэ үед эх орон үндэсний телевизийн 2013 оны анти амжилтын эзэд номинацийн эзэдийг шалгаруулахад бэлэн болоод байна. Ингээд нэвтрүүлэгтээ анхаарлаа хандуулно. Эрхэм хүний төлөөлөгчдөө нэвтрүүлэг маань үргэлж илж байна. Ингээд манай дараагийн зочноор тав хүн манай студид урилга копи паст хамтгийнхан байна хүрлцэн ирээд байна. Сайн байцгаана уу? Сайн сайн байна уу. За ингээд юуны өмнө телевиз үзэж байгаа үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд манай копи паст хамтгийнхан мэнчилжэн. За мэнчилжэн. Сайн байцгаана уу? Маш их ирс хүчийг мэдрүүлсэн сайхан хамтлаг байна. Тэгэхээр нэг нүгөө хэлэхэд бол та бүхнийг бас орд өмнө хараахан бас харж амжаагүй залуу уран бүтээлч юм шиг байна л та. Тэгэхээр хамтхийнхаа түүхээс хуваалцаад хизээ байгуулагдсан магадгүй оны өмнөхөн байгуулагдсан баг. Хамтхийнхаа түүхээс бас товч өгөө тодорхой үзэгчтэй өөрсдөө танилцуулахгүй юу? Манайх оны өмнө байгуулагдаагүй. Манайх одоо байгуулагдаа 5 жил болж байна. Өөр харцаагүй бид нэрийг. Хар Тэгээд 5 жилийнхаа ойд зориулаад анхныхаа одоо дуу гаргасан сая энэ жил. Сая. Тэг энэ жил гаргаж байгаа байхгүй юу? Тэг. Тэгээд дуу гаргаж байгаа бүжгээ авсан юм шиг байна. Гүү, ерөөсөө бүжгээ өстөгөө дуу гараад явсан. Дуу гараад. Тэг 5 жилийн өмнө эзэм хөтөр хоёулаа гудамжинд тааралдаад өөй сайн уу найз юу ээж юу чиг өгөө би намайг асуугаар би юу чиг өгөө гэсэн хамтлаг байгуулахгүй тэгээ хоёул хамтлаг байгуулсан маш их гоё сонирхолтой байгуулагдсан хамтлаг байх тийм тэгээ хоёулаа автобус нүгөө ах хоёулаа ч нэг буудал алхаа явж байхдаа хүүе CD гаргая гэх тэгээ хоёулаа анхныхаа CD гаргаад танилцаад анхны CD шууд гарсан Тэгээ. Тэгээ юм ямар нэг юм одоо 0-аас эхлэх гэж ярьдаг шүү дээ. Та хоёрын хувьд бол үнэхээр тэгж гисэн юм байна тий. Тэр гоо гоо. 0-аас биш. Зүгээр хоёлаа нэг 10-аад мянган цаас гаргаад түүхий сэдэнүүд аваад тэгээл тэнцээ анхныхаа сэдэг гаргасан амьдгүй гэдэг. Тэр сэдэ бас худалдаанд борлуулалтанд гарсан бах зарим авч худалдаж авч одоо сонсож үзээгүй үзэгчтэй бас танилцуулбал хичнээн трак тав тий одоо бонус трак ч юм уу одоо киноны саундтрак ч юм тий одоо янз янз трак нод эд тийм багтуу тий манайх ганцхан трактай бас тий сэдэ юм за тий тэгээд ерөөсө борлуулалтаараа ерөөсө яваагүй одоо эдний гэрт аваал бас байж байгаа амдык ганц нэг найзуудтай өгсөн. Тэгээ үнгүүл өгдөн шүү дээ тэр. Үнгүү өгсөн. Тэгээ зарим нэг нь хуглаад өгдөө шидэж л байгаа л. Би тоодогч. Тийм тэр тэгээд юу яа тийм. Ерөөсөө ганц анергүү гэдэг тийм бодлоо анергүү. Тэгээл эхлэхэд эзэн мөнгө ингээл хэлдэг байхгүй. Тэгээд нэг 30 минут орчин байж байгаа. Би цан цан аяавал. Өгөө явахгүй. Явахгүй. Ерөөсөө анергүү. Тэгээд байж байгаа. Ингээл. Хоёр ханиал. Хоёр дабл ханиалга. Тэгээд байж итлээ 25 минутын дараа эзэн мөнгө ингээд нэг хаалт цэсэл. Тэгэл төгсгөлд нь баярлалаа манай сэтгэл сонссон та бүхэнд баярлалаа. Ингээд бас тийм шинэлэг гэж би өвдө ойлгож байна тийм шинэлэг тий. Баярлалаа. Тэгэхээр яг хөө анхны сэдэмэн хэдийгээр борлуулалт одоо муу одоо бест селлер болж чадаагүй топ арав чарт чигсаагүй ч гэсэн өнөөдөр та бүхэн хэвд бол маш баярлалтай үйл явдал болж байна. Яг л та бүхэн 2013 оны одоо шилдэг оюуны хулгай номинаци эзэн одоо бахархалтайгаар боллоо шүү дээ. Тийм тэгээд Эх энэ номинаци эзэн болсондоо их баяртай байна бид нэр. Тийм тэгээд ингэж номинацид шалгарч бодсонгөө. Тийм тэгээд энэ манай ай дууны хувьд гэх юм бол бид нэр дэлхийн оо бүх улс оронд ингээ ихшгэлж яадаг шинэ жилийн тухай Jingle Bells гэдэг дуу шүү дээ. Аа тийм яг энэ. А тэгээд тэр дууны аяг ерөнхийд нь бид нэр аваад хөтлөгчхөө Би юм ярьж байна. Тий, сонсож байгаа сонсож. Аа за. Тэгээд тэр тэрний аяг ерөнхийд нь авангуутаа. Тэгээд тактикийн дэш доош нь жоохон болгоод. Дэш доош нь солиод тий. Тэгээд Монгол үндэсний хөгжим жоохон дэвсэл. Тэгэл манай энэ. Аха, ашиг шиг наад хүнээрээ ярил. Би ашиг боли. Чи ярь, чи ярь, чи ярь. Шиг. За тий, би ярь. Шиг. Манай нягтлаа хөөхөн. Аа, нягтлэн за сайн. Сайн чинээр арсан. Аха. Тий. Манай хоёр манд дууныхаа үгний талаар их бодсон л доо. А тэгээд ерөнхийдөө хурд хамтлагийн шинэ жил дуунаас санаа аваад А зөөлөн зөөлөн хайлах. Тийм, тэр дуунаас санаа аваад тэгээд үг нь ер нь битсэн байгаа. А тэгээд манай дуу маань үзэгчдэд бас их сэтгэлд хоногшсон, хоногшохоор хүрсэн байлээ. Тэгээд тэр нь маш их баяртай байгаа. Тийм, тэгээд юу аха би нэг юм хэлчих. А за. Тийм, тэгээд бас энэ дууныхаа үгэн дээр бас энэ тийм маш сайн сонсчихсон одоо шинэ жилийн тухай дуунуудын мөр ганц нэг үг
бид нар өөрсдөө зохиогүүлдэ дандаа тэрнээс ингээд аваад аваад чихэж чихэл хийчих. Бопор юм аяги. Биш бопор юм шүү. Зүгээр л тэр чинь дуучин нэг юм өгтөө тактиктай тахилттай явдаг шүү. Тэгээ тэр нэг мөрөнд нь гэхэд л гац уурхан гэдэг тэр мөр явж явах жишээтэй ингээд л хийсэн баггүй. Үнээр онцлогтой. Үнээр. Аха. Тэгэхээр хамгийн гишүүн. Гишүүн биш. Наа чи хүний нөөцийн албаны дарга. Оо за. Сайн байна. Тэгэхээр бас клипний хувьд их сонирхолтой байна. Клипний хадлаар. Тий. Клипиг бол бид нар бас яаж хийх гэж бодож байгаа. Манай Share Studio-ийн бас амжилттай сайхан хийсэн. Тэгэд яаж хийх вэ? За яавал их хүмүүст үзэгчдээ их таалагдах уу? Фэнүүдэд маань их хүрхв те. Тэр тухай бодож жагаад гадаад дээр маш олон хамтлаг дуучны клипиг үзсэн. Тэн дээр үзчихсэн одоо те Америкийн бас нэг алдарт дуучин бас нэг айтаг хүн байдаг шүү дээ те. Маркер гэдэг те. Маркер. Орой гэдэг. Маркер гэж Mercury гэдэг. Тэгээ тэр нэг хөөрхөн сайн шинээр гарсан нэг жижиг шаардлагатай банд гарч ирсэн шүү дээ. Гэртээ ганцаараагийн хүүхдтэй агинд өдөөстэй. Justin Bieber гэдэг. Тэгээ Justin Bieber тэр хоёрын дуулсан дууны яг Монгол хөрөнгөний зорилголт гэж хэлсэн баг. Манай Share Studio-ийн үнэхээр гайхалтайсэн. Артем үнэхээр хөрсөн. Баярлалаа, баярлалаа. Тэгэхээр энэ бүсгүй болохоор танай хамтлагийн нэгтлээ. Хүний нөөцийн дараа. Та өөрөө дуучин. Биш дуучин. Би маркетинг албаны дараа. Дуучиж байгаа нэг байна. Өөрсдөө. Сайн баярлалаа. Үнэхээр хичээнгүү ажилласаг хөдөлмөрч шинийг сэтгсэн Copy Pass хамтлагийнхандаа ирж буй 14 онд бол ажил хөдөлмөр уран бүтээлийн өндөр амжилтыг хүсэн ерөөж байна. Баярлалаа. Дараа жил дахин одоо энэ номинацийнхаа эзэн болоорой гэж ерөөж байна. За баярлалаа. Шинэ жилийн баяр мөнгө. Хатман бүлээрээ баярын ширээний хаард шин он шин жилдээ тэсэн ядан хүлээц суугаа энэ мөч чинь та бүхэнд хүрж байгаа анти номинацууд маань үргэлжлэн хүрж байна. Ингээд дараагийн номинац бол оны хамгийн тэнэг Twitter жиргээ Facebook сэтгэгдэл номинацын ялагч юусан нэгэн ялагч болсон бүсгүй нэгэн сайхан бүсгүйг та бүхний өмнө ирж байна. Сайн байна уу та? Хөөе баярлалаа. Тэгэхээр бас та манай энэ оны хамгийн одоо тэнэг Twitter жиргээ Facebook сэтгэгдлийн номинацийн мань ялагч болсон байна. Тэгээ сэтгэгдлийг сонсъё. За баярлалаа. Энэ тэнэг ч юу яах вэ? Миний л бодлоо. Тэгээд намайг энэ нэвтрүүлэгтээ урьж оруулсан чамд маш их баярлалаа. Тэгээд би ер нь бол телевизээр гарах их дуртай. Тэгээд энэ бүхнээс хойш намайг олон телевизэд урьсан. А заримд нь би орохгүй гэсэн л дээ. За тэгээд миний Twitter хаяг болохоор залуучуудаа та нар намайг хараач гэсэн хаягтай. Аа Facebook хаяг маань болохоор хин намайг юу гэдээ байна гэдэг хаягаар ордог л та. Маш сайхан өвөрмс нэртэй. Тийм ээ. Тэгэхээр та одоо өөрийн энэ номинацт бол бусдаас тасархаад өрүүлсэн байна шүү дээ. Ялангуяа таны сүүлийн үед Twitter-ээр жиргсэн асуудал чинь бол одоо хүмүүсийн донд маш их сенсацийг тайрж одоо энэ номинац таныг одоо тасархаад өрүүлэх боломжийг хангаж өгсөн байна. Та яг Twitter-ээр юу гэж жиргсэн? Сүүлийн үед нэг ийм үг байгаа шүү дээ. Twitter-т тэнэг хүн алга, Facebook царим утаа хүн алга, Yahoo-д ямар ч хүн алга. Би ер нь бүгдэнд л байдаг л та. Тэгэхээр та яг юун тухай жиргэсэн бэ? Аа, юун тухай гэхээр энэ бол нэг тийм сенсац болохоор зүйл биш гэж би бодож байгаа. Юу гэсэн бэ гэхээр Леонардо да Винчигийн хамгийн сууд бүтээл бол Мона Лиза гэдэг ах юм. Аа, харин миний бодлоор бол Титаник киноны Джекийн дүрэг гэж би бичсэн. Да Винчигийн бүтээл. Тэ? Тэжтэй. Гэж л бичсэн. За тэгэр та бол үнэхээр бас энэ амнаст тасархай төрүүлэхэр хүн юм байна гэдэг чинь би бол одоо энэ бол миний бодол. Тэгээд олон хүмүүс бас надтай санал нэгдсэн. Нэгдээд нэгдсэн. Санк дараад бусдруугаа шеэр хийсэн баха гэж би бодож байгаа. Дэвинчигийн хэстэй тийм ээ. Тий. Джек штэй тий. За юм штэй. Тэгэхээр дараа нь бол та одоо Facebook дээр хэрхэн коммент бичиж өгдөө? А Facebook дээр би коммент бичээгүй, лайк дарсан. Энэ нь юу вэ гэсэн чинь юун дээр лайк дарсан юм бэ гэсэн чинь нэг хүн Facebook дээр ингэ бичсэн байсан багхгүй юу?
Гинт тогмаа маслаад нүд ирмхийн зургу герман шатчлаа. Одоо хаан амьдрнаа энэ дүн өвлийн хүүтнэр гээд бичсэн байсан. Энд үнэхээр миний сэтгэл өвдөд би лайк дарсан. Лайк дарсан. Тий. Одоо тэр хүний одоо чавастай өргөдний хүний одоо маш их шатсан таны хувьд бол тийм лайк дарахаар зүйлээс. Ер нь бол лайк дарна гэдэг чинь бусдтай гоё юм өгч инаа л гэсэн үг тий. Аа за за за. Тий. За баярлалаа их юм зүсэжтэй энэ сайхан бүсгүйтэй бас хэдхэн хором одоо үг солиход бол энэ хөө одоо номинацт бол үнэхээр бусдаасаа тасархаа төрүүлнэ гэдэг нь бол ойлгомжтой сайхан бүсгүй байна. Ингээ таны ирэх 2014 оны чинь ажил үст амжилт хүсэн ерөө. За баярлалаа. 14 онд бол та дахиад энэ номинацыг бол авах гэдэгт бол би итгэлтэй байна. Би ч гэсэн итгэлтэй байгаа. Тэгэд үзэгчдтэй хандаж хэлэхэд тэг хүмүүс намайг тэрнээс хаш ингэж яриад байгаа байхгүй юу? Энэ их моон тарихтай хүүхэн байна гэдэг байхгүй юу? За. Тэгэд моон тарих гэдэг бол миний бодлоор их сайхан л үг бах л та. Юу гэдэг чинь те үгний дээдл бах л та. Тэгэд бусдтай хэлэхэд би уг нь тийм махан толготой хүүхэн л гэж хэлмээр байгаа. За тийм ээ. Хүүг юм чи бас тийм. За баярлалаа. За баярлалаа. Аз жаргал сайн сайхан бүхнийг танд хүсэн ерөө. Баярлалаа. Баярлалаа. Ингээд манай дараагийн номинац оны хамгийн гаж үйлдэл номинацт тэргүүлсэн гудамжны тэмцэл төрийн бас байгууллагын тэргүүн сүх зоргийг та бүхэнтэй уулзалж байна. Сайн байна уу та? За сайн байна. Шинэ оны мэнд төргий. За шинэ оны мэнд. За бас телевиз үзэж байгаа мөн нийт одоо манай төрийн бас байгууллагыг дэмжигчтэй хүмүүстээ бас шинэ оны мэндийг хүргье. За тэгэхээр та манай оны хамгийн гаж үйлдэл номинац юм байна. Эзэн боллоо ингээд таны сэтгэлийг бас сонсъё. За яг хөө энэ гаж үлдэл гэдэг нэм номинаци эзэн боллоо. Бас их баяртай байна. Тэгэхээр энэ маань одоо бол анх энэ номинацыг авах болсон шалтгаан маань гэх юм бол одоо анх одоо төрийн ордон руу чигчийн урууга гаргаснаас л одоо үүдэлтэй байна л да. Тэр хүмүүс бас гайхчихж магадгүй. Энэ одоо ямар одоо утга санааг илэрхийлж байна гэхдээ одоо жоохон байхад хүүхдүүд ингэ тоглодог шүү дээ. Муудлаа муурын байшин шатлаа гэдэг ингэ чигчийн урууга гаргадаг шүү дээ. Одоо юу ч энэ санаа. Энэ төр засгийг ажиллаа хийж чадахгүй байна аа тий. Тэр одоо үйлдэлийг санааг илэрхийлэхин тулд одоо чигчийн урууг гаргаж л одоо төр засгийг л одоо үнэлж байгаа тэр муудж байгаа нэг ясна муудж ийл гэсэн үг л дээ. Тийм байгаа. Дууссан. Аа тий ястай гоё сайхан тодорхой ярьлаа. Тэгэхээр яагаад зав чигчийн уруу гэж? Аа. Одоо таны өмнө олвол их олон танил хүмүүс бас хүмүүс маань одоо янз янзын үйлдэл гаргалаа шүү дээ. Одоо дунд хурууга гаргах, эрхийн хурууга хоёр хуруулынхаа одоо завсраар гаргах тий яг энэ зүйл таны хувьд яагаад чигчийн урууг сонгосон юм бэ? Энтээр бас үзэгч сонирхолтой байх болов уу? Тийм ээ тий. Ер нь бол хүмүүс гайхчихж магадгүй. Гэхдээ нэгдүгээрт бол одоо ёс зүйн талаас гоо зүйн талаас их юм уу тийм ээ? Энэ бол их онцгүй л тий. Тэгэхээр сүүлийн үед бас зарим нэгэн улс төрчид маань одоо эрхийн урууга хоёр хурууныхаа завсраар гаргах тийм үйлдэл хийгээд байл та тий. Эннээс одоо би бол өөрийг одоо ялгаж арай өөр өнцгөөс харагдчихж байгаа байхгүй юу? Тэмэ. Тэгэхээр одоо төр засаг маань одоо ажиллаа сайн хийгээд ирэх юм бол ингээ тий. Би бас хуруугаа бас өөрчлөе гэж бодож байгаа. Одоо ядам хуруу, дунд хуруу, долоовор хуруу бүр одоо сайн ажиллаад ирэх юм бол одоо эрхийн хуруугаа гаргаж одоо лайк гэдэг шүү дээ тий. Одоо лайк одоо төрийн ордон руу ингэмээр чи юм уу тий. Тийм л байна. Аа. Дусцаа. Дусцаа. Юу ярьж байгаа юм бэ? Аа яг нэг эрхийн хуруугаа гарганаа гэдэг. Аа тий. За ингээд баярлалаа танд маш сайхан тодорхой товчгоо тодорхой сайхан мэдээлэл. За би нэг юм хэлчихв үү. Бас нэг юм бас л да. Би бас шүүх дуудагдсан. Аа за. Тэгэхээр одоо яагаад гэвэл зарим нэгэн одоо ус төрчдгийг одоо чигчээ уруу ус төрчд рүү ингээд чигчээ уруу гаргасан юм байна. Тэгсэн чинь одоо эд эрхтнэр дарамжллоо гэх намайг одоо шүүх дуудаж байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ бол нэг тийм зүртэй юм биш. Би бол өөрсдөг нь одоо ажиллаа хий та нар ийм муу ажиллаж байна л гэж өөрсөнд үзүүлсэн бохоггүй. Түүнээс бол тэр ямар ч дарамжсан байхгүй энийг бол бас хоорондоо ойлголцож хаа гэж бодож байна. Тэгээд бас баярыг олж байна. Та бүхэндээ шинэ оны мэнд хүргье. За бас. Баярлалаа. За. За тэгэлгүй явах үзэгчдээ оны хамгийн гаж үйлдэл номинаци байна. Ялагч болсон сүх зэрэг ахтайгаа та бүхнийг уулзууллаа. Манай нэвтрүүлэг үргэлжилж байна. Баярлалаа танд. За баярлалаа. Шинэ оны мэнд. Шинэ оны мэнд.